Нойр хөтөлд хүрэгдэх 10 шалтгаан ба түүний шийдэл. Хуучин цагт урд хүний унтах идэх хэмээ нэрлдэг байсан бол орчин цагт сэтгэл зүйн эрүүл мэндийн асуудал хурцаар тавигдах болж нойроо бүрэн цагаар бүтэн ахуйн ач холбогдлыг судалж эхэлсэн байна. Завгүй ажлын ачаалал ихтэй асар их мэдрэлт дунд амьдарч байгаа өнөө цаг үеийн хүмүүс бид нойрондоо зошгүй онцгой ач холбогдол өгч чанартай нойр авах тал дээр анхаарал хандуулах ёстой болжээ. Нэгдүгээр та хэд ихэн боддог. Хүмүүс өдр болсон үйл явдал ихэнхдээ хэрүүл маргаан бүтлгүйтсэн зүйлсээ дахин дахин боддог байна. Түүжлэн хүмүүс өөрсдийн бодлоо ч хиндэггүй. Түүнээс болоод хэрэгтэй хэрэггүй хитэх хэмийг боддог. Шийдэл нь хэрвээ та хэрэггүй зүйлс толгойд нь орж ирээд байгаа бол зүгээр л босоод өөр өрөөнд ор. Таны бодол шууд л арилан одно. Тэгээд буцаад орондоо ороод унтах хэрэгтэй. Эсвэл унтахаасаа 2 цагийн өмнө маргааш хийх зүйлсээ бодож эсвэл тунгаах. Бүх зүйлсээ хийж дуусгах хэрэгтэй. Тэгих хаваас унтах үед та ямар нэг зүйлийг бодох хэрэггүй болно. Хоёрдугаарт амралтын өдрүүдэд хийх унтдаг. Бид ажлын өдрүүдэд орой унтаж харин амралтын өдрүүдэд орой босдог. Ингээд хоёр өдөр орой боссон тарих орой босоод тасчихдаг учраас даваа гарагийн өглөө босох гэж зовдөг байна. Үнийг шийдхийн тулд та орой босох боломжтой байсан цагаас илүү буунд. Хэрвээ нойрт нь хүрээд байвал өдөрт 10 минут дуг хийж болно. Гуравдугаарт хин нэгэн саад болдог. Хажуудт нь унтаж байгаа нөхрөөт нь хорхорох чимээ таныг шүн дунд хэсэг гин чигсэн сэрээдэг байж магадгүй. Шийдэл нь хамт унтаж би хүнээ дээш харж бос. Хажуу талаараа унтахыг санал болго. Учир нь хажуу талаараа унтаж байгаа хүн хорхорох нь бага байдаг. Түүнчлэн хорхороход дэрний өндөр нам чухал нөлөө үзүүлнэ. Судалгаагаар өндөр дэрэн дээр унтаж би хүмүүс нам дээр дэрлэж байгаа хүмүүсийг бодвол их хорхордог болох нь тогтоогдсон байдаг. Дөрөвдүгээрт таны гормонд өөрчлөлт орсон. Эмэгтэйчүүдийн хувьд сарын тэмдгийн үе, цэвэршилтийн үед үүсэх дааврын өөрчлөлтийн нөлөөгөөр нойр хөдлөл бий болж болно. Ихэнхдээ энэ нь шүн дунд босох, хэтэрт босох зэргээр илэрдэг байна. Шийдэл нь унтахаасаа өмнө усанд орох нь бие тайвширч, тайван амархад сайн нөлөөтэй байдаг. Мөн сарын тэмдгийн үед өвдөлтөөс болж нойр муутай хоног тохиолдлууд байдаг шүү дээ. Ийм үед та биений юм эрхээсээ өмнө өвдөлт намдах эмийг хэрэглэснээр сарын тэмдэг дуустал өвдөлтөөс хамгаалж чаддаг байна. Түүнчлэн өдөрт 20-30 минут тасгал хийж байх хэрэгтэй. Сайхан амарч унтахад өрөө сэрүүн байх нь чухал ач холбогдолтой. 5 дугаарт таны гидс дуурдаг. Гидс хоосон орондоо орох нь шүн олон дахин сэрэх шалтгаан болдог байна. Хоолны тэглэм барьж байгаа, дараглалтаа сэргэлж бай хүмүүс ихэнхдээ ийм асуудалтай учирдаг. Үүнийг шийдхийн тулд та шүн унтахтаа ихэм мэдэх шаардлагагүй. Харин өөрийг зүйл идэх хэрэгтэй. Үүнд ганц чансан өндөг, зүсмэл бэслэг зэргийг нэрлэж болно. Эдгээр нь таныг тархалуулахгүй ба таныг шүнийн турш үсгэхгүй байж чадна. 6 дугаарт унтлагын өрөө тань замбраагүй байдаг. Ширээн дээр тань олон бичиг цаас хөглөрдөг газраар ир тогшил бөөгнөрсөн байдаг. Эдгээр нь танд цаад болохгүй байгаа юм шиг боловч үнэндээ таныг унтахад цаад болдог. Учир нь таны нүдэнд хөглөрсөн олон зүйл харагдахгүй тарих юр амардаггүй байна. Үнийг шийдхийн тулд хэрвээ танд хийж дуусаагүй олон бичиг цаасны ажил байгаа бол бүгдийг нь нэг хавцанд хийх хэрэгтэй. Мөн хөглөрөд байгаа зүйлээ нэг савнд хийж аль болох олон зүйл ил байхгүй байх хэрэгтэй юм. Үүнээс гадна өрөөндөө компьютер байхгүй байсан нь дээр. 7 дугаарт таны өрөө гэрэлтэй байдаг. Өмнөх нийтлүүдэд гэрэлтэй зүйлс нойр сэргээдэг талаар бичиж байсан. Утасны гэрэл, гудамжны гэрэл гээд гэрэл цацруулагч зүйлс нь таны тархинд унтах бос харин сэрүүн байх тохиог өгдөг. Шийдэл нь гадаах гэрлээс хамгаалах сайн арга бол бараа өнгийн хөшөктэй байх. Учир нь тэдгээр нь өрөө хангалттай харахгүй болгож чадах ба гадаах гэрлийн нэвтрлээс хамгаалдаг байна. Мөн та нүдний хаалтыг хэрэглэж болох юм. 8 дугаарт дуу чимээ сонсогддог. Хөлийн чимээ, хажуу өрөөний зургийн чимээ, хүмүүсийн яриа бидэнд бага ч ихсэн сонсогдд. Хэрвээ та дуу чимээнээс болоод унтаж чадахгүй байгаа бол агааржуулагч сенс зэргийг асаах хэрэгтэй. Энэ нь нэг хэвийн дуу чимээ гаргах боловч саад хийж чаддаггүй. Харин сенсний чимээнд бусад дуу чимээ хамт дарагддаг байна. 9 дугаарт тоос шороноос үүсэх нөхцөл байдал. Тоос шороноос болоод хүнд унтахад тавгүй болох тохиолдол бий. Бидний унтаж байгаа матрас, дивсгэр, даавууд заримдаа удаан угаагдаггүй явж байдаг. Энэ нь урт хугацааны тоос шороог өөртөө татах шалтгаан болдог юм. Банк цэвэрлэгээ хийж өрөөнийхөө тоос шороноос салах хэрэгтэй. Түүнээс гадна өрөөнийхөө сонхыг байн онгойлгож агаар салхи солилцуулах нь чухал юм. Учир нь гэрт янз бүрийн ним бактери хэр тоос угларсан байдаг учраас цэвэр агаараар сольж байх хэрэгтэй байдаг. 10 дугаарт гэрийн тэжээвэр амьтантайгаа хамт унтах.
гэрийн тэжээвэр амьтантайгаа унтах үедээ аль болох өрөөндөө оруулахгүй байх хэрэгтэй. Та өрөөндөө ганцаараа байх тусам амар тайван унтаж чаднаа.